Дэлхий дээр бол ер нь globally одоо CEO судалгаа, CMO судалгаа гэж юм хоёр том судалгаа явдаг. Тэгээд CMO судалгаанаас бол маркетингийн одоо тренд гардаг. Энийг бол Америкийн маркетингийн холбоо нийлсэн судалгааны групп компани олон улсын загвараар хийдгийг бид нар бол анх удаа Монголд ингээ хийж байна. Топ 50 компани CMO хамрагдсан энэхүү судалгаа нь Монголын маркетингийн салбарын одоогийн төвшин, асуудлууд, трендийг бол тодорхойлно. Энэхүү одоо цогц салбарын судалгаагаа бол MMCG компани одоо нийгмийн хариуцлагын хүрээнд энэхүү маркетингийн холбоотойгоо хамтраад мэргэжлийн байгууллага нь ингээд жил болгон хийдэг болъё. Тэгээ бид нар бол салбарынхаа трендийг бол суурь судалгаан дээр суурилж хардаг, өсөлт хөгжлөө хэмжиж чаддаг ийм болж байгаа. Энийгээ бид нар 2000 одоо 18 оны смарт чуулган дээр танилцуулахад бэлэн болсон байгаагаа хэлэхэд таатай байна. Smart 2018 ивент дээр бүгдээрээ уулзцгаая.